тэгэхээр дэлхийн улс орнуудад манай улсаас 125 мянган иргэн ажиллаж амьдарч байгаа гэсэн судалгаа байдаг. Үүний 35 мянган нь бол бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа маа. Зөвхөн мөнгө олохын төлөө гадаадад ажиллахад ар гертэн болон өөртөнд одоо ямар эрсдэл үүсдгийг та бүхэнд хүргэж байна. Судалгаанд эхнэр нөхөр хоёр хол газар удаан байснаас болж салалт үүсдэг гэдэг нь тогтоогдсон байна. Улмаар салалтаас үүдсэн гэр бүлийн харилцаа бүрэн нурдаг нь одоо зарим судлаачдын хэлснээр тогтоогдоод байгаа маа. Удаан хугацаагаар одоо өөр улс орнд амьдарч байгаа гэдэг нь мэдээж хүмүүсийн хувьд ч гэсэн биологийнхаа хувьд ч гэсэн хэрэгцээ шаардлага бол байгаа юу гэвэл байна тий. Тийм учраас тэрийг өнөд бид нар үгүйсгэж болохгүй. Гэхдээ л хүн өнөөдөр гэр бүл олсон ард нь одоо Монголд нь эхнэр хүүхдүүд нь аав ээж нь үлдсэн бол тэрэндээ бас айгу хариуцлагатай хандах хэрэгтэй. Тэгэд үнэхээр хариуцлага гэдэг юм нь бид нар айгүйх ярддаг мөртлөө энийг нь хууль эрхцэн орчноор бий болгож өгөөгүй байгаа учраас л энэ нь өөрөө өнөөдөр ямар ч одоо нөгөө нэг хариуцлагагүй механизм болчиход байгаа хэрэг. За түүнээс гадна хилийн чандад ажиллаж амьдарч байгаа иргэдийн хүүхдүүдэд эрсдэл үүсдэг байгаа маа. Ээж аав нь гадны улс оронд ажилладаг хүүхдүүдийг тавиул гэж нэрлэх нь олон байдаг. А тэдний ихэнх нь гэр бүлийн харилцаа болоод хүмүүжлийн доголдолд өртдөг болохыг мэдээлж байгаа юм. Ажил хийх сурах боловсрох маш олон шалтгаанаар гадаадад явж байгаа бол хүүхдийнхээ боловсролоос гадна хүн болж төлөвшөх энэ харилцаанд нь бол нэлээ анхаарах хэрэгтэй байдаг. Нэмээ өвн юу гэж бодож байна гэхээр дулаан байлгах, дулаан хувцастай байлгах, хоол ундтай байлгах, за хичээлд нь явуулах гэсэн ерөнхий ийм зүйл рүү нь одоо анхаардаг байж болно тийм. Гэтэл тэр хүүхдийн дотоод сэтгэл рүү хин өнгөж харах вэ гэвэл төрүүлсэн аав ээж нь л өнгөж харах ёстой. Манай улс албан ёсны хөдөлмөрийн гэрээгээр бүгд найрамдах Солонгос улс руу ажиллах хүч хилгээдэг ихэнхдээ аж үйлдвэрийн салбарт хөдөлмөрлөж одоо хөдөлмөр эрхэлж байгаа иргэд байгаа маа. Тэд ихэвчлэн одоо гинтэж бэртэх бүр цаашлаад хөгжлийн бэрхшээлтэй болох хүртэл эрсдэл дагуулж байгаа маа. Солонгос улсад одоо 3 жил ажилласан тухайн иргэн маань одоо ийм хөө ярьж байгаа маа. Нөхцөл нь бол хүндлэг шүү дээ. Хүнд халуун, маш халуун. Би өөрөө төмөрийн үйлдвэрт ажиллаж исэн. Маш халуун. Тийм халуун нөхцөлтэй хэдэн талдаа сэнстэй байдал. Хүүхдүүд потолгод үрлээ. Өмслөө, нотныр нь өмслөө. Тэр их үед нэг сайхан сэрвцэл. 5 минутын дараа л хэцэн нэг потолгоц хуурал болсон байт. Ийм л нэгцэлд ажиллаж байна. Хүнд ирүүл мэдлж бол. Ирүүл сарвал байж байгаа юм бол мөнгө болно. Тэгэл тэгж л бодчих. За эдгээр эрсдлүүдийг үүсгэдэг гол шалтгаан мөнгөтэй холбоотой. Монголд одоо авдаг цалин одоо нэг дахин одоо нуулсан өртөгтэй гадны улс орнд ажиллах нь одоо гадагшаа чиглэх урсгалыг бол нэмэгдүүлсээр байгаа гэдгийг хэлж байгаа маа. Дээрээс нь иргэдэд татах бодлого байдгүй манай улсад хөдөлмөрийн үнэлэмжийг бууруулж байгаатай шууд холбоотой гэж үзэж байна.